Бидний гих цаг. Нам гүмийн дунд нам гүм болтлоо суу. Навцэцгэл сагдарч намар цаг үүрд мөнх надаас соёолсон чигээрээ чиний зүрхэн дургув. Над дээр ирсэн хөлийн чинэг шигтэл газрын хээлийг гжигдэж надаас явсан хөлийн чинэг шигтэл ирсэн шигээ яруу байв. Зүрхэнд түүмэр дэгдээсэн цочил чинь унтрахгүй унудаан цогшиж зүүрлэж хэлэхэд хэцүүч үлээхэд буцаж асгаар хоцорсон нь одоо ч мөнхөөр оршино. Чи ганцаар гагц сэтгэлээ түүмэрдээгүй учир би гагц ганцаар өнчин зүрхэндээ дагжин чичрээгүй учир бидний гих цаг өн удаан зүудэндээ нойрсож чамааг гих намааг гих итгэлүүд минь бөхөөгөөг өнөөдөр ойлгов. Өндөр тэнгэрийн хамгийн эцсийн хязгаарт санаал чинь жигүүрээ дэлгдэгсэн өвөрчин бүлээн хероо цантуулсан улсын ирмэг оргилоод өксөх шиг цолгуун өндрөөс хүрхрэн буух их ус шиг ус чинь миний дээр асгарахад өн хожмын хийгээд эрх одохын чин хязгааргүй сонсогддогсон. Хундаг гуниг чимэх хууй хувирч хизээч үл улардах дурсамжийг цээжний минь хавцалд цэр дээр чи цэг хатгаж байгаад эгц чулуун таталжээ. Цэг цогсох, нугарч үл болох, чинхүү үнэн сэтгэлээ эвхээсээр нь буцаж нуглах хамгийн их гүн ухааныг хавц дүүрэн бодолтой чи надад үлдээжээ. Нүдэ анах чинь уулын суганд тонголзох ангирын хөлөө өргөх агшин байдагсан их тулаанаас амьд минд орон гэрээдээ харих баатарлугай адил эхийн их тайтгарлыг чиний гарын илж санааны тань аглаг үүдээс олдогсон. Нартаас буцах өдөр минь хэдийд бол чамтай ахин үг солихгүй амьд явж үл чадна. Гарыг чинь сарны гэрэлд үзэж алган дотор тань од хөвүүлж ганцхан удаа ахаад ганцхан удаа уйлж өгөх тань урт урт гол мөрд сэтгэлээс чинь шиврэн шившэрхийг сонсгосон.